За hi guys, тэг өнөөдрийнхөө бичлэгээр Minecraft дээр speedrun хийх болно. Тэгээд энгийн Minecraft мөн. Тэгээд mod эд нар байхгүй, ерөөсөө зүгээр л энгийн Minecraft. Тэгээ speedrun. Өмнө нь уг нь би нэг нилээн 5 удаа speedrun хийж байсан. Гэхдээ ихэнхдээ нь нөгөө там руу очиод ер нь бол үхээдсэн. Тэрнээс хойш цааш яваагүй. Тэгээд тий нормал дээр тавиал шууд явъя дөө. Төрөөл шууд мод авд юм байгаа зү шууд. За. Ерөнхийдөө би speedrun хийхдээ village олоод шууд явчихдаг. Гэхдээ энэ удаа жоохон өөрөөр үзье гэж бодож байна. Арай village-ээс өөр юм олоод ч юм уу. Эсвэл мод юу лээ далайн эд нар доор юм байдаг да. Тэгдэг ч юм уу. Тэгж бодож байна. Гэхдээ энэ хавиар аймар сонин байна. За, pickaxe хийгээд энэ хавиар жоохон чулуу авчи. За, яг ойр хавьд ёо энэ аймар олон модтой байгаад байна. Тэгэхээр нохоо юм. За, алчи. За, тэнгуүдээ юу гац энэ хавьд village олчвол ер нь бол хэдэн төмөртэй олчихно. Тэнгуүдээ water bucket тэгээ Ender орох хаалганы чинь Ender portal хийж чинь. Мөсөн village би өмнө тийм аймар баян голоод байгаагүй болохоор жоохон олохдоо бол эргэлзэж байна. Тийм болохоор жоохон өөр юм хайдаг ч юм уу. Ямар ч сан мөсөн village олно гээл тэр одоохондоо энэ хавиар л явж гоё юм олдоно гэж найдаад. За, одоо зүгээр мөс рүүгээ л ороод явчих дөө. За, ич да тэнд юм нэг юм харсан да. Миний бодож байгаа мөн үү? Boat мөн үү? Нэ нэг юм байсан да. Йоо, зөө юу ч хараагүй шүү guys. Аа, за boat юм шиг юм заяа. Энэ дотор чинь хэдэн chest байдаг лээ дээ. Миний бодож байгаагаар хоёр илүү хоёр гэж орж ирээд байгаа юм. Өө, энэ чинь юу хийсэн бэ? Аа, энэ нэг chest нэ. Тойруулж ер нь хоёр байгаа юм чинь тойрж аваад олч идэв. За оо, map энэ. Тэр хоол юм. Аймар хол юм байна. За, одоохондоо хэрэггүй юм байна. Зүгээр хайчээ. За, нөгөө chest-ийг олъё. Йоо, нөгөө chest-ийг хэдэн минут хайваа. Йоо, тэгснээ бүр ийм муу юутай яах вэ те. Йоо, болол. Teddy bear явж байна. Нөө teddy bear гинэ юу цагаан юм ахтаж. Энэ хүүхдийн зод чи. Энэ чинь дээр тэгэл хүүхдийн дээр хаар. А дээр тийм юм. Энэ агааг барахгүй хаа. За, цухтыг зүгээр. Аймар дэмжтэй байдаг санагдаад. Йоо, энэ мөсөн дээр угийн хурд аймар хурд явд юм. Өөр байгаагүй зүгээр хахад дээр юм уу? Гайгүй юм шиг байна. За, эцэст нь нэг юм оллоо. Тэгэхээр нэг бөөвтэй байна. Дажгүй юм байгаасай please. Нөө энэний үнэхдээ бүр юу ч хийсэн мэдэхгүй. За, одоо дажгүй юм олно. За, дотор нь юу ёо юу вэ? За, бэл бэл бүр. За, нөгөө chest нэгээс олч. Хаана вэ? Би бараг одоо энэ эдийг ухсаараа бараг хаана эд мэддэг боллоо. Өө, живж үхлээ. Гаръя. Йоо. Живж үхэж шít. Энэ chest нь хаана байгаа юм бэ? Chest эндээс олдгоо нас. Chest нь хаана вэ? Би эндээс гаръя. What? Энэ үр гарч олдгоо юм уу? Юу? Би үхлээ. No. No, би түгжигдсэн. No. За, GG's guys. Speedrun ингээл дууслаа гэж. оо гарцсан. За. Юу үхэж чинь л гэж бодлоо шүү дээ. За, chest нь олчихё guys. Аа, тэнд нүх бэсэн байдаг нэс ёо. Би зүгээр өөрийгөө үхэж чинь л гэж бодсон шүү дээ. Миний бодлоор энэ хавьд тухайд байгаа гэж бодож байна. Нөө тэгэхээр онц. Chest нь аа энд шүү дээ. Тэгэл дээдлийн нухыг ёо живж үхлээ хурдлаарай. Йоо, энд дэжгүй юм байна. Пүү баяжсан. За одоо намайг шагнаж чинь. 3 chest ухснаас нэгэнд нь сайн, үгүй 4 chest ухснаас нэгэнд нь сайн юм байна. Йоо, энэ ойр хавь аймар гоё харагдаж шүү. Өө, тэнд village байна. Йоо, эцэст нь ёо. За, village олсон guys. За, village олсон. Одоо speed run ч одоо гоё болно. Гоё. Ер нь бол village-ээс гол юм нь бол хоол штэ. Талх. Ер нь бол гол нь талх. Дажгүй village-ийг харагдаж шүү хөөе. За, chest байна уу энд? За, эхний байшин дотор chest байна. Nice. Гэтэ гоё юм байсангүй. Гэтэ яг хоол тий. Үгүй юм би iron-тай олцсон. 7 iron-тай. Энэ яа тий? Энэ чи хэрэгтэй байдаг л юу лээ. За, одоохондоо хэрэггүй л гэж орж ирж байна да. Юмнууд хийж тавьж болж байна уу? Энэ чи яадаг лээ? Аа, тэнд. За. Мэдэхгүй, зүгээр орхиод л явчих. За, өөр chest. За, энэний тийг бүгдийг авчи, талх хийж идэнэ. Энэ нөгөө талх хийдэг нөгөө дөрвөлжин блок юм уу? Юу гэдэгчлээ. За, мартчихжээ. Энд iron golem байгаа болоо. Яг уу дэж дөрвөн мөр iron өгчдөө шүү дээ. Өө за, өөр chest, ёо, энэ энд чинь бүр шөнө болцсон, унтъя да ер нь. Баах юмнууд төрцөн. За, гялс унтчихъя да. Өлсч өглөө би бүр. Холд. Аа, chest-ийн сайн энэ дотор. Ёо, chest-эн дотор нь бүр үнэхээр бүр энэ ядуу юм аа, энэ village бүр үнэхээр л ядуу юм. Өнөр номнууд юу лээ орнууд авах мартаад байгаа юм шиг. Энэ trade хийд юм уу? Надад нэг хэдэн emerald байгаа шүү дээ. Байхгүй юм шиг. За, энд chest байна уу? Оруудыг одоо авчээ. За, өөр chest, гоё chest. Баахан хүүхд тэгээд бас. За, энд дахиад chest ёо, энэ чинь chest дээр амар олон chest юм чи зүгээр бүр амар ядна бас. Энэ үнэхээр л ийм ядуу village гэж. Оо, дахиад нэг chest. Дөрвөн chest үү? Йоо, бүр үнэхээр л ийм ядуу гэж үү, guys. Нээрэнгээсээ юу? За, ёо, энэ эдийг ядаж авъя. Энэ нээрэнгээсээ тийм дөрвөлжин блок яахгүй амар их өгч талах бол. За, үнэхээр л бүр ядуу юм байна. Ядаж байхад Iron Golem би бүр харсан ч ёо, trader нь ч юу ч байгаа юм бүр болол. Ёо. Үнэхээр л ядуу village юм тэхүү. За, ядаж өөр chest ээ нүү анас амар дөрвөн chest болчоод дахиад таван chest болох гээд амар юу яагаад шунаад идэм гэсэн. Нэр гэсэн Iron Golem байхгүй юу? Байдаг санагдаад байгаа юм бүх village дээр. За, мэдэхгүй шүү, би Minecraft тиймсэн. 5 chest те тэгснээ аим гоё юм байхгүй. Oh my. За, энэ гэхдээ ёо болол. Энэ миний харж байсан хамгийн ядуу village энэ тэхүү. Бүр юу ч яахгүй. За, энэ village-ийг зүгээр л орхицгооё. Оо, хар ямаанууд алцгаая. Хар ямаа байх бол байж болохгүй. За, ийм racist хийж болохгүй шүү, guys. Би зүгээр л алмаар сан хоол хэрэгтэй байсан болохоор, guys. Зүгээр хар болохоор алаагүй, зүгээр л тэ хоол хэрэгтэй байсан, guys. Ойлгоно үсттэй. За, юм олдохгүй, зүгээр энэ map-ыг хийж идэх үү. За, хаана энэ? Үүй, ийм хурдан байсан юм уу? За, амар ойрхон юм биш үү яг үнэндээ. Ер нь бол олдоход хэцүү юм байна ер нь бол. А, энэ олдцсон. За, easy юм байна. Фүү, за, энийг л шууд олчих юм байна шүү дээ. Зүгээр яах гад ёо нөгөө map-ыг авчдгийг чи хийчдэг гэж. Ийм баяжих юм байна шүү дээ. За, нөгөө талд nether portal юм байгаа. Гэхдээ эхлээд энэ sheep-ийг үзээд. Энэ map-ыг хай. За, одоо шууд nether рүү орд юм уу дөө. Зөндөө л баахан farm хийлээ. Бараг зөн үгүй лээ. 3 diamond-тай болчлоо. Тэгэхээр одоо хангалттай л гэж бодож. Бараг л зөндөө diamond-аар одоо зөндөө chest юу лээ. Armor хийчихнэ. Obsidian-ыг төмөр pickaxe-аар ухаж олдог үсттэй. Гэхдээ яагаад амар удаад байна? Gold-оор болдог санагдаад байгаа. Iron ч гэсэн болдог үсттэй. За, хүлээж лээ. Тэгэл авт. What? За, болдгоо байсан юм байна. За, diamond pickaxe хийх юм уу? Овоо бас өөрийгөө чимэглэлчлээ. Гоё цэнхэр өнгөтэй armor-тай болсон. Nether рүү ер нь бол 2 юм уу 3 өдрийн дотор ер нь бол орчиж байна. Тийм амар муу биш үсттэй, guys. За, тэгээд одоо speed run хийн дээ. Дажгүй газар төрлөө. Тийм амар муу биш. Би бүр амар тэнэг газар төрж ирсэн шүү дээ. Бүр юу ч яахгүй. Йоо, энэ хэд чинь нэр зээрэнтэй маа юу лээ. Golden малгай өмсөх мартчих гяс авчи. За, одоо жоохон safe газар малгай өмсөхгүй бол. За, golden малгай гяс хийжээ. Энэ энд. За, өмсч болох нь уу? Chest дээр gold малгай одоо хийгээд надад хэдэн 15 gold байна. За, хангалттай. За, сольж. What? Яа сольж болохгүй? Яач вэ? А, тийш дээ, миний oh my, миний малгай курс юу лээ ерөөсөө үхтлээ авч болохгүй. Ерөөсөө сольж болохгүй. Oh my. Аа, одоо гутлын төмөр. Ёо. Би яагаад ийм ёо тэнэг юм хийчихвэ? Энэ Enderman-ыг яг доошо буулгаж агаад унагааж агаад энэ boat-н дотор суулгажээ. Унахаар дээрэхгүй үсттэй guys, damage аваад би ерөөсөө damage өгөөгүй юм чаа. Өөрөө л унаж байгаа үстэй. Холдоо чи унаач. Ямар унадгүй юм бэ? Ом дээр тийм ээ. За зүгээр зодолдчих уу, би үн барна хаа. За нааш хүрээд ир. Эндээс алчтай юу? Йоо, за энэ зүгээр хүрээд ир үзье зүгээр. Бөөвтө тавьчихгүй нөө. За зүгээр алдчих. Хэн босс гэдэг үзье. Ямар амар damage миний armor өглөө нөө. Наашаа би өглөө. Нөө. Нөө би нэг газар унтсан да. Нөө би бүр ёо эхнээс ёо би нөгөө ороо авцсан штэ. За бараг хожигдчихжээ. А тэгтээ би яг хаанаа мэдчихэж магадгүй. Зүгээр алхаа үзье заяа. Тийш явж байсан баха. Хо тэрийг хараа нүүд миний тавьсан чулуунаад байна. Яг зүг газар л явж шүү. Йоо шөнө болчлоо. Бүр ёо. Би гүйж чадах болц. Миний хоол дууссан. За бүр нэрэн хэсэл бүр боллоо. Ингээл speed run дууслаа гэж юу. Ингээд байдаг байхгүй. Enderman л бараг намайг алж байсан. Тэнгүүдээ унж өгч илүү яалаа. Йоо за. Guys, guys, guys яасан шүү. Би нэг юм идээд тэнгууд гүйгээд өөрөө item аа авч чадсан. Ее. Тэнгүүтээ одоо юу лээ? Одоо шууд зүгээр speed run. Одоо би Ender Dragon-ыг алнаа зүгээр. Юу хийсэн амархан. Гяс гяс алцгаая. Йоо энэ жижигхэн юмнууд бүр аймар level тэй шүү. Би бүр нэг удаа явж исэн чи араас түлхээд унаж исэн шүү дээ би бүр. Энийг зүгээр л ал. Би энийг өшөөхгүй. Тийм ээ. За энэ хэдэд нэлээн gold үлдээсэн. Одоо юу болж байна доо? Гоё юм байгаа болоо. За Enderman байна. Энэ аваа ер нь сая одоо саяны юмнаас суралцлаа шүү дээ. Энэ өвснүүдийг холдвол тэгэхгүй бол бөөвтөө тавьж чадахгүй байсан. Тэгэхээр бүгднийг нь авчих хэрэгтэй одоо эртхэн бэлдээд. Тэгэхгүй бол Enderman далуул ш. Gold энэ чинь хийвлээ. 9-өөр нь 1 gold идэм чаа. Бараг нэлээн ихийг хийчихнэ хаа. 52 гэхээр 50 64. Хоолгүй болчлоо. Гарч жоохон хоол аваад ирээ да. Тэгэхгүй бол би бүр өлсөж өглөө. Явна лава table нөгөө юуг хай нарыг шараад идчихэж болно л доо. Гэхдээ лава надад алга. Сая гарч орж ирээд нохойтой болсон. CCGC hi hi гэрээ. Йоо за. Суу энд. No би өөрөө суучлаа. No би буумаар байна. No. Йоо. Азаар би юугаа ойрхон spawn point-оо тавьсан байгаа. За одоо зүгээр ороод авчих шүү дээ. Гэс ороод авъя. Тэгэхгүй бол миний item устчихаж магадгүй. Ялцээ. Guys, no. Би бүр шөнө гэж болсон чи бүр миний item устцсан байна. Бэл за би зүгээр очиж дуус. Би бүр боллоо. Speedrun худлаа болсон. Нэлээн л хол явлаа. За тэгэл одоо энэ бичлэгийг дуусгая да. За тэгээд like болон subscribe дараарай. Тэгээд Discord серверт ороорой. Тэгээд bye. Ah, shit. Here we go again.